Хотод ирсэн байна. Coffee check. Манай гайд инхээ. Ер нь бол юу шүү. Би аялагч нь манай хоёр нь хоёулаа гайд. Хаашаа орох уу? Ой, гаднахын энийг тавьчих уу? Энэ гадна. Би дийлэхгүй байна өө идэж. Аа, зайрмаг нас гоё ясан тий. Шал өөр юм. Тийм гэсэн шүү дээ. Солонгосоос шал өөр байдаг гэсэн. За, энэ 10-аас үнэлэл. Бургерт нь заяо 10-аас 7. Аа, тэгээд энэ матчатай зайрмаг бүр аймар гоё байсан. Угаасаа энэ хятадын энэ матчатай зайрмагнууд угаасаа аймар гоё юм лээ. Тэгээ энэ бас аймар гоё. Энэ ориотой байсан юм. 10-аас. Энэ үү? Энэ нь болохоор 10-аас 6, 7. Энэ 10-аас 9. Okay. Матчатай 9. Don't want to even. I mean, we can give it a try. This sounds really Chinese, but Шал царай муутай юм. This thing. Шал царай муутай юм биш үү? Hi. За, одоо бид нар өдрийн 30 мянган өрөөгөө танилцуулъя заяа. Үүд хэсэг нь ингээ гал тогоотой. Сонсдоггүй маань. Гал тогоотой. Гэхдээ гал тогоог нь угаасаа хэрэглэхгүй л байгаа л даа. Тэгээд ийшээгээ явангуут шууд 0 нь гарч ирж байгаа. Ийшээгээ шууд 0 нь. За, 0 нь ч бас нэг гоё биш ээ. Гэтэ яах вэ, 30 мянга шүү дээ. Гэтэ яг вэ, 30 мянга. За, тэгээд ийшээ шууд гарч ирэнгүүтээ энэ өлгүүр байгаа, хувцсны өлгүүр. Тэгээ шууд цааш орлоо. Хувцсны өлгүүрээсээ ийшээгээ ингээ бууд. Энэ бууд нь бүр аймар хөөрхөн байгаа. Аймар өнгө нэмж байгаа байхгүй. За, тэгээ энэ ширээ явах бид нар сая нүрэ будсан. Харагдчих байна манайс. Нүрэ будсан. Тэгээ ийшээгээ ийм ширээ байгаа. Энэ ширээ бол угаасаа бүр хэрэглэгдэхгүй байгаа тий. Энд та нар суусан уу? Суугаагүй л тий. Тэгээ ийшээгээ бүр ийм том хоёр цонхтой. Тэндээ бас цонхтой. Жоохон энэ гэхдээ утаа мөн үү? Мөн л хэл та. Амар утаагүй мутаагүй гэсэн чинь. За, тэгээ энэ ор энэ хамгийн дуртай хэсэг байна гэж. Өчигдөр бүр бид хэд бүр энд нам наасан мөлий. Аймар унтсан. Тэгээ өнөөдөр өдөр бүр нэг хүртэл унтсан. Тэгээ ийшээ зурагтай энэ. Энэ зурагтыг бүр нэг ч асааж үзээгүй байгаа гэхдээ асаана. Энэ зурагт тэгээд ороо энэ тавир мавир. Уул нь Wi-Fi-тай юм билээ. Гэхдээ бид хэд нөгөө Wi-Fi-ийн нь кодыг нь аль хаана байгааг нь ерөөсөө мэдэхгүй байгаа. Тэгээд одоо асууж байгаад Wi-Fi-г оруулна. Тэгээ энд нэг ийм шүүгээ, энэ шүүгээгээс хэрэглэхгүй байгаа. Тэгээ энд бас цонхой. Энэ цонхоос гоё харагддаг юм лээ. Шөнө орой алс гоё харагддаг юм лээ. Орой харуулнаа. Одоо бид хэд гарч дэлгүүр хэсэх гэж байна. Дэлгүүр хэсээд юм хум авал аваад тэгээ гоё кофе шоп моп орж зураг хөрөгөөд харуулаад тэгээд өнөөдөр жингөө ер нь тийм, тэгээ орой нөгөө нэг хоолны гудамж орно. Тийм, хоолны гудамж. Тэгээ өнөөдрийн төлөвлөгөө бол юм байна даа. Маргааш усан парк руугаа явна. Тийм. Энэ сая төгрөгийн куртик байна Adidas-ийн. Гэтэ хөөрхөн л юм байна. Энэ гэтэ гоё гоё загвартай айгүй гоё хувцснууд байна шүү дээ. Би тэр аймар Adidas өмсдөггүй л дээ. Гэтэ энд бүр яг аймар гоё гоё юмнууд таалагдаад байх юм. Ийш ингээ эрэхтэй л болчихж байгаа юм байна л даа. Оо. Оо. 啊，有其他的有。 Power bank машинд үлдээчиж бас өөр юу үлдээлээ? Нүдний шилээ бас нэг машинд үлдээс. Эхлээд нэг машин дээр нүдний шилээ үлдээгээд дараа нь нэг өөр машин дээр бас нүдний шилээ үлдээчиж. Гэхдээ нүдний шилээ гэнэ, power bank үлдээчиж. Эндээс ганц саван авах уу? <laughs> Ганцхан саван. Хямдхан гэж үү? Арай хямдхан. Аймар шунал хөдөлдөг юм байна. Таалагдсан юм а, бүгдийг аваад явчихмаар санагдаад байгаа байхгүй тий. Ирээдүйд тэгдэг болох байх уу? Manifest. Яа, ямар хөөрхөн юм бэ? Өө, эд нар өстой хөөрхөн юм л шүү дээ. Энийг чи юу гэдэг лээ? Scoop Panda, Scoop Panda. Cry baby. Энэ дотроо карттай илүү дээ. Гэхдээ хамгийн хөөрхөн нь л Cry baby юм дөө. Оо, энэ ямар хөөрхөн юм? 69 Оо, ийм шив шинэ янз янзын төрлийн гарчихсан юм шүү дээ. Энэ бол хөөрхөн л юм. Ийш харал та. Эднээс нэг нь гарч ирнэ за юу. Тэгээ эднэрийн нэгийг нь одоо сонгож гин. Гэртээ сүм дээр болгож тавивал аймар хөөрхөн юм. За, байж. За, энийг авчир. Энэ хамгийн хүнд нь байна. Би сая бүгдийг өргөж үзлээ. Авчихлаа. За, одоо задалж үзье. Аймар эмэгтэйлэг цүнх байна. Яа, яаж нэг ийм хөөрхөн цүнх мөнхтэй олмоор байна. Оо, энэ хөөрхөн юм байна. Тийм аа. Энэ бүр өмсчихөөр бүр аймар хөөрхөн харагдах хаа. Загварлаг. Харин тийм аймар загварлаг өмсөнтэй байна. Энэ ч гэсэн. Энэ өнгө нь ёстой гоё юм ийм бэж өнгөтэй болохоор. Оо, яг ингээл хувцаславал ёстой гоё харагдах нэ. Яа, иймэрхүү хувцсууд Монголд олддоггүй шүү. Энэ toffee nut cheesecake. Тэгээд энэ pistachio-той ролл. Энийг идээд. Энэ pistachio-той ролл. Тэгээ чи юу гэлээ? Гэрээс смути. Би болохоор юу? Матча латтегаа л ууя дөө. Тэгээ смути уумаар ч юм шиг. Юу ice matcha latte чи юу? Ice matcha latte. Yeah. What Toffee nut cheesecake. This size or this size? Аль нь? Над над. This one. Бага л юм аа. Бахан чи бахан. Тэ аймар догдолтой юм биш үү? За, энэ карт нь байх шиг байна. Би картаа шарчлаа. Хэвтэй байна. Ногоо юм шиг үү? Аа, кофе урдаа кофе тавьчих. Хоёулаа одоо кофе авчих. Харин тий. Тэг хөөрхөн байна тий, аймар өнгөлөг байна. Яг гэртээ тавивал ёстой гоё харагдах юм. So cute. Карт юм даа. Тийм ээ. Энд бас баахан мөнгө үрчлээ. Алинаас нь эхэлчих үү? За, эсвэл царай шиг амттай биш бол алах шүү. Баахан мөнгөөр авч чадчих. Гоё. Гоё юм. Гоё юм. Энэ cheesecake чинь бас энэ юутай ирээстэй аймар гоё зохистой юм шүү дээ. Одоо эндээс Pistachio berry roll. За, сонин. Дотор хүлээсэн шиг юм байна. Тэгээ гоё. Тэгээ нэг жоохон хямдхан амт. Жоохон амт муутай юм байна. Энэ гоё. Гурил нь аймар сонин. Дотор нь гоё. Гэхдээ pistachio чинь ийм амттай гэдэг лөө. Pistachio-гийн амт. Харин тийм байна. Энэ berry taste нь аймар гоё юм байна тий. Энэ бол cheesecake нь бол аймар гоё. Матча нь бол хэтэрхий их сүүтэй, матча нь бол нэг аймар амтагдахгүй байна. Тийм болохоор матча латте нэг таалагдсангүй. Гоё. Ээж аавтай бид бүр яг дундаа нэг том мөнгө дундаа өрсөж тийм үү? Сая хэдтэй байсан? Сая 500, сая 500 таа. Тэгээд бүр юм. А тэн дээр нөгөө унааны мөнгө дүн нэмэх юм бол нөгөө сая 600 700 таа л явсан. Тийм юу хүмүүс нэмэгдэж штэ нөгөө нэг. Хоёр а тийм хоёр талын нөгөө нэг бараг 2 сая 2 сая юм шүү. Йой. Энэ гэхдээ жоох сүү ихтэй. Харин Татаасгүй байлгүй дээ тий. Энэ гэхдээ бүр арай л аймар өөр гаргах юм аа. Энэ Хятадад заяо. Аа тэгээ байж байгаа миний зураг авчиж сонин шиг. Хятад Солонгосын TikTok руу орохоор ингээд шал өөр болгодог гэсэн заяо. Ингээд бүр аймар царай аймар аймар хөөрхөн болгодог гэсэн гэж сонссон байхгүй юу? Тэгсэн чинь нээрэнгээсээ тийм юм. TikTok-ийн нэг яриад байна. Тийм. Алхаач. Бэ тэ хинэ бичих юм? Аймар царайлаг харагдаж байна. Тэнд бас Starbucks байна. Жоохон сэрэх хүн байна гэхдээ яах вэ? Гоё нөө. Жоохон дарж ийн. Хоолныхоо гудамжийг хайгаад явж гин. 8 майлж нөгөөх нь тэр юу юм бэ? Юу ямар урт юм бэ? Харин тийм дээ. Аймар урт юм байна. Тэр бас жоохон хүнд юм байна тий. Харин тий. Ингэж гарах юм байна яг сонин шиг. Тийм цаасаараа гарч ирсэн. Тий. Ой дотор өөр юм байгаа гинэ. Аймар амархан юм байна тий гэхдээ. Нөгөө нэг амтлагч нь бүр аймар. Нөгөө цацдаг амтлагч нь аймар. Халуун ортой байна. Энэ их гоё юм байна. Нахан мэдэхгүй. Хоньных юм болов уу? Энэ дахиад гэсэн. Араас тий. За гурван энэ шүү дээ. Энэ 10-аас 7. Энэ болохоор 9. А энэ бол угаасаа 10 үгүй юу? Амсаагүй байж штэ. За энэ заяо. Юу юм мэдэхгүй. Нэг юм мод байна. Тэсний дотор нэг ийм юмтай. Будаа л байна. Сахартай будаа. Чихэрлэг юм байна. Яг хавдал дажгүй юм байна. Энэ гэхдээ надад бас нэг таалагдахгүй байна. Нэг 10-аас 5..